Өгөөш. За би ажлын эсхийн гишүүд хандаж энэ хуулийн төсөл дээр ганц хоёр санал байна. За яагаад ингэсэн бэ гэдэг бас асуулт ч байна да. Энэ 7-р зүйл дээр засгийн газрыг өөрөө эрх гэж байгаа хуулийн төслийн. За энэний 7-5 дээр Монгол Улсын хэлийн тухай хуулийн 30-р зүйлийн 31 заасан хилийн бүсэд төмөр замын суур үс баригтай холбоотой асуудлыг шийдвэрлэх гэдэг ингээд орхигдсан байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол яг үүтэй технологийн байдгийм үү нэг алдаа байна. Хилийн бүс зурвс гэж хоёр ангилсан газар байгаа шүү. Тэгэхээр энэ зурвсыг нэмэх хэрэгтэй. Хилийн бүс гэд тасралт тавиад зурвс гэд оруулчихвал зөв болно. Яг тэгвэл улсын хилийн шугамаас 15 км-с илүүгүй газрыг хилийн зурвс гэдэг юм. А хилийн бүс гэвэл 100 км-с доторш газрыг бүс гэдэг юм. Ялгаатай хоёр газар байгаа шүү. Тэгэхээр зурвсан хайцсан байна та бүхэн маань. Энэ бол тусгай дэглэм тогтоосон газар. Энд ямар нэгэн үйл ажиллагаа явуулахад зөвхөн засгийн газар зөвшөөрдөг ийм зохицуулалттай. А энэ 7-р зурвал засгийн газрын мөрөн эрх гэдэгт орж ирж байгаа зөв. А ганцхан та бүхэн маань зурвсан хайжаа гэдгийг би хэлэх гэсэн анхааралтай барай. Ажлын эсхийнхэн. За дараагийн дугаарт энэ 16, 17, 18 дугаар зүйл дээр энэ төмөр замын тусгай бус, зурвас газар хамгаалтын бус гэсэн байл. Энэ газрууд ерөөсөө өмчилж, эзэмшиж болохгүй газар. Энэ заалтын нэгэн дээр нь энэ газруудыг эзэмшүүлэх, өмчлүүлэхийг хориглосон заалт байх ёстой гэж би бол бодож байна. Энэ газар замраг болгодог явдлаас болоод нэг мэдхэд танаа энэ тусгай бүсэд чинь бол газар олгогдсон байж яхад байг л гэхгүй. Тийм учраас энийг хуулиар хөргөлж өгөх ёстой. Төмөр замын тусгай бүс, төмөр замын зурвас газар, төмөр замын хамгаалтын бүсэд газар эзэмшүүлэх, газар өмчлүүлэхийг хориглоно гэсэн заалтыг энэ хуулинд заавал суулгаж өгөх ёстой гэсэн би энэ зарчмын байр суурийг илэрхийлж байна. Ажлын эсхийнхэн энийг анхаарнад ажлын эсхийн дарга манай эрхэлсэн сайд маань ч байж гэн энийг анхаарнад дээ. Тэгэхгүй бол энэ хэзээ нэгэн цагт эзэмшилд очсон, хувийн эзэмшилд очсон, аль нэгэн компани бас эзэмшилд очсон, эсвэл иргэний өмчлөлд очсон байж байгааг үгүйсгэдэггүй. Зөвхөн төрийн өмч байна гэж энэ 17-р зүйл дээр нэг өгүүлбэр орсон байна. За энийг улам баталгаажуулаад газрын тухай хуультайгаа уялдуулаад эзэмшүүлэх өмчлөхийг нь хориглоод заачих юм бол энэ бүрэн найдвартай болно шүү гэдгийг хэлэх гээ. А ер нь бол энэ төр ажлын хэсэг ямар бодол саналтай ингэж хийсэн чинь тэр миний хэлээд байгаа зурвс гад ягаад орхитуулсан хилийн зурвсыг энэ гадрыг өмчлүүлэх эзэмшүүлэхийг хориглох асуудал дээр та бүхэн ямар байр суурьтай байгаа юм? Баярлалаа. За хэн хариулах? За ажлын хэсгийн ахлагч Чадамбай Бат Эрдэнэ. За сэргэлэн гишүүний хуулийн 7-5-д заасан Монгол Улсын хилийн тухай хуулийн 31-д заасан бүсийн хилийн бүсэд төмөр замын суур бүтэц баригтай холбоотой асуудлыг засгийн газрын бүрэн эрхийг заасан баймаа. Тэгээ энэ дээр бас таны юуг саналыг хүлээж авъя. Тэгээ энийг найруулгаар та их хурлын дарга найруулгаар өгөөч гэсэн тийм өдөрдөмж өгчөөч гэж хүсэж байна. Энэ дээр бүс зурвсыг найцсан юм байна. Зурвс гэдгийг оруулчих. Бид өгн нь бол бас хуулийн дагуу бол оруулсан юм байна. Хоёрдугаар та бас энэ төмөр замын тусгай бүс за цус газар хамгаалтын бүсүүдийг ярьж байна. Энд бол ерөнхийдөө бол санал нэг байгаад байна. Энэ төмөр зам зурвас газар гэж байгаа. Энэ бол яг үнэхээр одоо бас тодорхой хэмжээний хамгаалтанд авч явах ёстой ийм бүс газар байж байгаа. Өөрөлдөө бидний нөгөө нэг өргөс тороор ингээм хамгаалсан байж байгаа энэ бүс шүү дээ. Эний чинь бол зурвас газар гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол 17-2 дээр төмөр замын зурвас газар нь төрийн өмч байна гэдэг нэгдүгээр тодорхойлж байгаа. Хоёрдугаарт энийг бол тухайн газарт нь өмчлүүлэхгүй. Тухайн одоо сур үс эзэмшиж байгаа компанид ч өмчлүүлэхгүй. Төрийн өмчөнд хэвээрээ байлгах нэгдүгээр. Хоёрдугаарт ард тал дээр нь 17-4 дээр гишүүн та хараараа. Төмөр замын зурвас газарт
төмөр замын тээврийн үйл ажиллагаанаас бусад үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэхийг хориглоно гэдэг уг нь бол яг таны саналыг энд нэг тусгацсан байж байгаа. Тэгэхээр зөвхөн одоо тэр ер нь бол бид нар чинь энэ Улаанбаатар төмөр замын зурс газарч одоо нэг мэд хэл нэг барилга байшин хаанаас өгцөн нэгдэхгүй барилга байшин үйлчилгээний газрууд ингээд гараад өчнөө одоо юу утсан шүү дээ. А барилга байшин баригдсан шүү дээ үйлчилгээний газрууд ч гэдэг. Тийм болохоор энд бол хамгаалт хийж өгөөд төмөр замын зурс газар төмөр замын тээврийн үйл ажиллагаанаас бусад гэж байгаа. Ийм үйл ажиллагаа бол үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэхийг хориглоно гэж заасан байж байгаа шүү. За цэдвийн сэргийлэн гишүүн тодруулчихсан. Нэг минут. За юу юм а? Энэ 17-гийн 4-ыг бол би уншсан. Энэ бол үйл ажиллагаа явуулахыг л хориглоод байгаа. Өөрөөр хэлбэл үйл ажиллагаа гэдэг чинь хүний үйл ажиллагаа. Би бол газар эзэмших хөдөлгөөтэй холбоотой харилцааны тухай яриад байгаа. Тэр газар дээр үйл ажиллагаа явуулахыг хориглож байна. Энэ зөв. Бусад үйл ажиллагаа явуулах нь гэж. А тэгвэл тэр дор байгаа газрыг нь хэн нэгэн иргэн эзэмшилд өгч болохгүй. Хэн нэгэн иргэний өмчлөлд өгч болохгүй. Аль нэгэн аж ахуйн нэгжийн эзэмшилд өгч болохгүй гэдэг энэ агуулгыг оруулвал яаж юм бэ гэдгийг би санал хэлээд байгаа хүн. Хэзээ нэгэн цагт энэ дээр чинь нэг нөхөр газар эзэмшсэн энэ миний газар уу? Та нар энэ миний газар дээр ийм юм хийхгүй гэж зогсож байх бай гэхгүй. Баталгаажуулалт нь энэ эзэмшиглэх, өмчлүүлэхийг хориглох нь зөв үү гэдэг. Энэ бол нэг Энэ одоо эхний хэлцүүлэг тэгэхээр эцсийн хэлцүүлэгт эдийн засгийн банкны дотор ажлын хэсгийг алгач Батэрднаар Дээр сайхан гишүүнээ ер нь энэ сэдвэн сэргэлэн гишүүнээ гаргасан саналыг үндэслээд за тэгээд тэр 242 дээр ч бас хэллийн бом чиглэсэн төмөр замын асуудал нийтийн зориултой төмөр зам байх гэсэн мэтлээ 243-т нь бол төрөө хувийн хүчин түншлэлээр байгуулсан төмөр зам гэрээгээр шилжүүлэх хугацааг заана гэд. Тэгэхээр доотх газар дэд бүтцийн асуудал нь чинь бас хэсэг хугацаанд тодорхой хугацаанд тэний хугацаанд энэ тодорхой болгож тэр хугацаанд яах юм тэр газар өмчлөлийн тэр бас газрын харилцааны арийн учраас тодорхой тусгүй болвол ийм эргцүүлэн зөрчил гарч болцож байна. Тийм учраас энийг эцсийн хэлцүүлэг дээр 24 2 3-та нийлүүлээд